Эй! За, сайн байцгаана уу? Намайг Болор гэдэг, би UB Comedy Club-ийн хамгийн отгон гишүүн байна. Одоо 21 настай. Үнэхээр 21-тэй юм аа. Тэгээ чаймын шаймил бид гурав жицүү юм байлаа. Тэгээ Болор гэдэг. Тэгээ би ааваасаа нэг удаа нэрнийхээ утгыг асуусан байхгүй. Аав, миний нэр яг юу гэсэн үг юм бэ гэд. Тэгсэн чинь би чамд цэвэр тунгалаг яваасай гэж бэлэгдээд Болор гэдэг нэр өгсөн гэд. Тэгээ би аавд ерөөсөө итгэхгүй байгаа байхгүй юу. Манай хоёр ахыг хараа өрөө гэдэг байхгүй юу. Тэгээ гурав дахь нь яалчгүй би Болор болчхоод байна. Тэгээ архины нэртэй болохоор ч тэгдэм юм уу, надтай үерхсэн охин болгон X болоод тах юм. Би ч бас X-үүдээ ялгана уу? Ногоон X, цагаан X. Цэстэй X те. Тэгээ 6 нас хүрлээ. Тэгсэн чинь аав намайг сургуульд оруулж. Тэгээ 75 дугаар сургуульд оруулж юм. Тэгээ 75-ын Болор гэхээр бүр муухай сонсогдоод болтгүй бүр одоо. Тэгэхээр нааваас шилжий гэдгсэн чинь 33 руу шилжээ. Тэгэхээр за яах юм 75 дахь байж гээд. Арай их юм байна гэж үлдсэн. Тэгээ дахиад жоохон том боллоо, мэргэжил сонгох гээд дахиад ааваас асууж байгаа байхгүй. Аава, ямар мэргэжил сонгох уу гэд. Тэгсэн чинь архитектур гэдэг нэг гоё мэргэжил байдаг юм. Тэгээ хаан сурах юм гэхээр ШУТИС гэдэг байгаа байхгүй юу. Тийм, тэгээ би одоо АПУ-д ажилладаг. Тэгээд гудамжинд ингээ аймар хөөрхөн нэг охин явж байна. Тэгэхээр би очоод танилцах гал чамайг хэн гэдэг вэ гэж асуухаар үз Болор гэдэг юм. Тэгэхээр хүүг чи яасан гоё нэртэй. Тэгсэн чинь нөгөө охин чинь миний нэрийг асууж байна, чамайг хэн гэдэг юм. Тэгэхээр би Болор гэлээ. Тэгсэн чинь өө чи аймар муухай нэртэй юм байна уу. Тэгэхээр би бас охиноос асуусан байхгүй. Танай аав чинь архи уудаггүй гэд. Тэгсэн чинь гүү гэж байна. Тэгээ би яг ойлгосон байхгүй. Нөгөө цэвэр тунгалгийн Болор нь яг тэр охин л байсан билээ. Нөгөө охин бас намайг хараад ойлгосон л байх тий. Архины Болор нь л нэг юм байт юм биш үү. Тийм, тэгээ дайралцаанаар бас торой банд болсон. Надад их гоё байсан л даа. Тэгээд жокө нэлээд удаан бичсэн. Тэгсэн чинь нөгөө YouTube-д оронгуут нь би гоё намайг магтах байх даа гэж бодсон чинь энэ ямар муухай хардаг пизда вэ гэж коммент аймар их байсан. Тэгээд дайралцааны мейкап хийгч миний хөмсгийг ийм болгоцсон байхгүй юу? Тэ? Тэгээ би ингээд сүүлд нь бичлэгээ ингээ ухраагаад үзсэн чинь би ингээ инээж байхдаа уурлаж илээ ш. Аймар боломжгүй царайтай тий. Тэгээ яаж яхад нөгөөх нь мейкап арилгахгүй яваад өгчтэй. Тэгээ би ийм өмсгөтэй үлдэж байгаа байхгүй. Эндээс манай гэр лүү таксид гараа 10 гардаг байхгүй юу? Тэгээ би жолоочхоос асуусан юм. Очоод хэд гарсан ингээд. Тэгсэн чинь өөдөөс 5000 л гэж хэлээ. Атаман болох айгүй амархан байсан билээ. Хөмсөг зураал олон байсан билээ. Тэгээ сүүлд манай найз над руу залгаж чинь гадаа хүн зодуулаа гараад тэр хөмсгөө зураад. Надаас байли да, тийм ээ. Манай бүсгүй ганц бие юу? Ганц бие юу? Болор. Болороо. Өө за. Цэвэр тунгалгийн Болор тийм ээ. Гүй бас ингээ харахаар бас би ч илүү цэвэр тунгалагч юм шиг. Худлаа тоглосон. Сайхан охин байна. Би ингээ охинтой ерөөсөө танилцж чаддаггүй байхгүй юу? Манай Болорын овгийн эхний үсэг нь юу вэ? А Болор. Амбүл. Долоо. Орсон гоё. Хэл хэл. Эрдэнэ тод. Эргээсийн дугаар. Хэлэхгүй юу? Тэг өмнө ял шийтгэл эдэлж байсан үү? Эдэлж байгаагүй юу? Байхгүй юу? Тэр Би ингээ охинтой ерөөсөө танилцж чаддаггүй байхгүй юу? Тэгээ охидууд айгуу гоё цаг барьдаг, тэгээ хэлсэндээ хүрдэг залуу дуртай байд юм байна, тийм үү? Болроо. Аймар өөрийгөө дуудах эвгүй байд юм бэ. Тийм үү, Болроо? Цаг барьдаг залуу дуртай юу? Баярлаа. Би айгуу сайн цаг барьдаг байхгүй юу? Ерөөсөө хаан ч хоцорч үзээгүй. Аав ээж хоёр надаас аймар уурлаад байна. Битгий цаг бариад тэгээд манай гэр одоо цаггүй байгаа байхгүй юу? Цагийг би аваад ирсэн. Тэгээ хүн хоногт 24 цаг үрдэг юм байна. Тэгээ нэг нь та нарт үрээд үзүүлчихье. Дахиад 23 цаг байгаа, хариад үрнэ. Мэ Болроо. Буцаагаад авна түр барьж. Тийм, тэгээ эмэгтэй хүн хэлсэндээ хүрдэг залуудаас аймар дуртай байд юм байна, тийм үү, Болроо? Тийм үү? За, сандал. Гар. Мөн. Дөхөөд идэгтэй тэгээд. Үлээгээд л байдаг. Яах гэж байгаа. Хэлсэндээ хүрч бас болохгүй байна. Тэгээ би чинь бас залуу хүн те, бизнес бизнестэй болъё гэж нэлээн их бодлоо. Тэгсэн чинь нөгөө сүүний бизнес хийвэл надад аймар таалагдаад. Тэгээ би сүүний бизнес хийхийн тулд юу хэрэгтэй ингээ бодсон чинь нэг 20 ширхэг үнэл хэрэгтэй юм билээ. Тэгээ нэг үнийгээ аваад ирсэн байгаа. Би тэгээ яагаад яг сүүний бизнест үнээ хэрэгтэй байд ингээ бодсон чинь нөгөө доторхыг нь уугаад дотор нь сүү хийгээ зардаг байсан юм билээ. Май болроо. Яа. Өмнө нь ямар нэгэн залуу юу үнээ өгч байсан үү? Өгж байгаагүй юу? Тэгээ хүн ер нь онцгой л байх хэрэгтэй юм билээ. Тийм. Манай Болор аз жаргалтай амьдарч байна уу? Аз жаргалтай амьдарч байна уу? Аа за. Би ч аз жаргалтай амьдарч байгаа. Аз жаргалаа! Аз жаргалаа! Сайн байна уу, намайг Аз жаргал гэдэг. Би Болортой хамт амьдардаг. За баярлалаа. Хүн онцгой байх хэрэгтэй шүү дээ, тий. Тий, би бас аз жаргалтай танилцахдаа асууж ирсэн л та би бас. Овг нэрийг нь асууж байгаа, ам бүлийг нь асууж байгаа. Тэгээ надад нэг юм аймар онцгой санагдсан байхгүй нөө. Өмнө нь яаш итгэл эдэлжсэн юм билээ. Манай Болор гоё мөнгөтэй амьдарч байна уу? Мөнгөтэй амьдарч байна уу? Мөнгөтэй амьдарч байна те. Би ч мөнгөтэй амьдарч байгаа байхгүй. Мөнгөө! Мөнгөө! За би мөнгөгүй амьдарч байгаа байна. Байгаа болов уу гэж бодсон чинь харин. Аз жаргалаа! Аз жаргалаа! Мөнгө нь байхгүй болохоор аз жаргал нь ч байдаггүй юм байна гэж. Тэгээ би нэг удаа за баярлалаа. Тэгээ би ирээдүйд та нартай айгуу гоё комеди бичлэгнүүдээ олныг хүргэнэ. Yes. Тэгээ тэгээд би нэг удаа Батаахаас асууж байсан байхгүй. Батаахаа хүн яаж яг комедиан болдог юм бэ гэд. Тэгсэн чинь өө чи тайзан дээр амьдарч сурсан цагтаа комедиан болно гэж хэлсэн. Тэгээ би та хэд хурдан шоугаа үзэж яваарай. За би энд орд ирээд за бас унтмаар байгаа шүү манайхаан.